Сайн байцгаана уу итгэлийн ахан дүүс мэн та бүхэндээ эсний өдрийн мэндийг хүргэе. Амьд үгийн мэдээ аавын сургаалын мэдээгээр та бүхэндээ хүрч байна. 10 дугаар сарын 15-нд хичээл эхлүүлсэн аавын сургууль 10 дугаар сарын 27-нд төгсөлтөө хийлээ. Энэ удаагийн сургалтыг нийт 13 наад төгсөн бөгөөд аавд суралцсан зүйлсээ амьдралд хэрэгжүүлж үлгэр жишээ сайн наад сайн ир нөхөр ус нийгэмдээ үлгэр жишээ өрхийн тэргүүн байх амлалт өгсөн юм а. Энэ аавын сургууль маань онцлогтой сургалт боллоо. 13 аав 13-аа итгэдэг бас олон жил үйлчилсэн аав нар байлаа. Христ дотор бидний бэрхэн аавын үүргийг гүйцэтгэдэг гэдгийг бас үйлчилж явах бидний золон бэрхшээл юу гэдгийг бид нар бас амьдралтаа ямар алдаа байдгийг гэдгээ бас бие биенээсээ суралцсан юм гайхамшигтай сургалт боллоо. Маш олон илчлэлт илэрхийлэлүүд байсан юм сургалт боллоо. Энэ сургалтанд суралцсан бүхэл аавуудаа бас цаашдын нь үйлчлэлт нь амьдралт нь сайн сайхны хүсэж бурхны ивэл өрөөл бэлхам дүүрэн байх тухай гэж өрөөж байна. Энэ аавын сургуулаар бид гэр бүлээ хэрхэн халамжлаж хайрлах уу, мөн гэр бүлээ хэрхэн удирдах уу гэдэг талаар суралцсан байгаа. Тэгээд залуучуудтай гэр бүлүүдтэй хэлэхэд аавын сургуулаас суралцаж энэ гэр бүлийн аав хүн байх тэр арга ухаанд бас суралцаарай. Аав хүн, эцэг хүн өр хүүхдүүдэд үлгэр дүүрэл болохын тулд эхлээд үйлдэлээрээ хэлхээсээ илүү үйлдэлээрээ харуулах хэрэгтэй гэдэг айгүй маш сайн ойлголоо. Тэгээд аавуудын сургалтны сурагч хамт олондоо цаашдынхаа амьдралд наад жавхаа сайн сайхны хүсье. Сайн байцгаана уу амьд үгсэмийн ахмадуудаа. Та бүхэн маань сайхан амарчиж байна уу? Та бүхэндээ энэ өдрийн амар амгалан ирж мэдчилж байна. Ариун бичээсээ сарах юм бол ахмадууд ямар их хүчтэй байсныг бид нар харж байна. Тэд яагаад тийм байсан болов? Яагаад гэвэл эзэн дотор нэгдэх үедээ. Тэгээ би та бүгдийг урьж байна. Эзэн дотор, эзний үг дотор, эзний оршихуй дотор нэгдэх. Итгэлийн ахан дүүсн дотор нэгдэх цуглаандаа урьж байна. Цуглаа маань маргааш буюу даваа гарагт 11 цагаас сүмийн байранд болно. Цөмөөрөө хамтдаа эзэн дотор нэгдэцгээе. Та бүгдийг бурхан ирэх болтугай. Өглөөний 11 цагт чуулганы байранд ахмадын цуглаан болно. Ахмадуудыгаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Гар бөмбөгийн спорт нь хурц өнцгөр, хүчтэй эрх цохилтууд, үсрэлттэй гаргалт, найдвартай хамгаалалт, хагас гүнд гарах шийдвэрүүдгээд хурд хүч, авхаал самба, сорхийн зэрэгцээ, гэр бүл мэт нэг сэтгэлээр нэгдсэн, бибидээ итгэсэн, зөвхөрсөн үед нэгнээ босгон байгуулдаг, багийнхаа төлөө хизээч буужихгүй байж, ядалт, ялагдлаа хамтдаа үрэлцдэг багийн тоглоом билээ. Тэмцээн нь 11-р сарын 10 буюу ирэх бием гараг зохион байгуулагдана. Тэмцээнд амьд үг салбар чуулганд болон төсөөд оролцох бөгөөд тэмцээнд оролцох багийн гишүүд нь амьд үг чуулганы эхлэгч бөгөөд эсийн бүлэг 6 ба түүнээс дээш хугацаанд хамрагдсан байх шаардлагатай. Та бүхэн тэмцээндээ идэвхтэй оролцоорой. Итгэлийн ахан дүүс та бүгдийг амьд үг Христийн чуулганы найрал дууны багт хүрэлцэн ирж бидэнтэй нэгдэж Бурхан нэсний магтхыг урьж байна.
Бурхныг магтах чин зурсгэлтэй хэн бүхэнд нийтдээ бөгөөд бид таныг баяр хөөртөгөөр ухтан авах болно. Найрал дууны бэлтгэл Бямбаар бүрийн 18 цагт сүмийн байранд болно. Та дэлгэрэнгүй мэдээллийг дооргоцноос аваарай. Хэрвээ та манай чуулганд анх удаа хүрэлцэн ирсэн бол анхааралтай хандуулаарай. Та цуглаан дуусны дараа нэдүрэнгээнд хүрэлцээр цугаарай. Бид тань Есүс Христийн тухай болоо чуулганыхаа сургалтыг товч танилцуулах болно. Амьд үгийн мөдөнд анхааралтай хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирэх долооны ажил үйлсийг тань Эзэн Бурхан эдгэрвэн ёрох болтугай.